Энэ уулын шин цаатар бууж болдог л байгаа да. Тийм тийм ба. Хатаа. Парада дүр уулаа дээрээ дараа ирчдэг. Оо гинж ахаад энэ дүр уулаа шин цаа. Энэ нь одоо хаа орны явах гэдэг хөөр. Энэ тоос. Машин дэх гэж юу? Эй, сайн бацхан уу. За нөгөө хонгормор чинь л явж байна да. 6 сарын 9-ний өглөөний мэнд. За, хар өрн сумын 2 дугаар дасгын урдал дээр хонсоо. Энэ нэрээ уул гэдэг. Баг ирээн л гэдэг л дээ. Тэгээ энэ баг ирээ уулын урд хончоо. За, тэгээл тэндээс хойш өглөө. Цагаараад энэ уулаа төхө гараавчих юм байна. Тэгээд машин явахгүй болоод л яваад итгэдэг. Яа, чаагаар нь явах гэдэг. Тэгээд одоо тэгээд л ага явж ил байх хэвээр. Тэр уулын дээр дав бол машин давхгүй. Яа яа. За төгсөр байгаад аргамжтай зөвөртэй байдлын шар гадуун дээр ирж бай. За зогсд юм байна яа тийм бай. Ай. Шогоо нэрлэх хэрэгтэй зогслоо да. За 6 сарын 9-ний өглөө дэрэлцэл хатраад байна да. За энийг аргамжтай өрөөлтдсэн шарга морин дээр ирж нэг жоохон зогсоол. За тэгэл цаашаа хөдлөх болтой да. За одоо тэгээд олонхын сандлаар цоглог хонгор гэдэг нэр өгчээ дөө. Одоо энээс хойш цоглог хонгор морил гэж нэрлэдэй дээ да хэдүүлээ. Маш олон хүн цоглог хонгор гэсэн нэрийг өгөөчэй гэж хайрлсан байна дахоо. За тэгээ ямар ч гэсэн энийг би юу нилэн зайнаас чичгэн шүү найзуудаа уцсныхын чадах хэмжээгээр л татаал. За энэ хонгор морин дээр ирээл жоохон тогтож байна. Асаа энэ араас болж өстой нэг цогё дэрэлцлэх дэрсээр байгаа л энэ өртөл явчлаа. За тэгээл хит хадслаа л байна. За тэгэл сайн л яваад байна да. Бид нэр утхан ботгаа тар орны сумын нэг сайхан яриа өрөөтэй хөөгд хонлоо хаалцай болоод ядарч яваа бидэнд гоос их сайхан тусдсан боллоо да. Мундаг сайхан айл байна. За энэ аргамжтай шарга морин дээр ирээд нэг өнөрлөж яваад ажлаа тайлгынчаа. За одоо ингээл идэлээ шүү дээ. Юрий морчер тасраадлахгүй маа гэж угаарна. За ингээл 6 сарын 9-ний өглөөг эрттэйгэн сайхан л эхэллээ те. Тэр хойдлыг харгаж байгааг цайдм гэдгээ. За тэр хойдлт ой чи би ч өөрлөг оруулчаал хойдл гэж яриа. За тэр нэг сунулцсан үлний дор байгаа. Тэнд амьги алдарт яач Төмөрбаатар гэж ахих тэр харагдаж байна. Тас сайхан утг шүү дээ. За энэ ингээд ийшээгэн зүйл яваад энэ ингэж явжгаад одоо яах юм бол та. За ямар ч л гэсэн жоох идэхэр шийдсэн бол та. Сая энэ араас нэг 5-6 км асруу ширүү явсаа. Сая чи гүйцэхгүй нуулаад алдаад. Тэгээ нэг юм энэ уулан дээр гарч өмнө зогсоод зур гарч чаддгүй. Тэгсэн харин нэг 16-та мөрөн дээр ирээд эхтэй хаан зогсоод нэг жоохон зурхахгүй л байна да. А тэр хооронд нь ч гэсэн би бас нэг лайвгээ давлаа. Зангиж байгаа хөдлөнд багшир. За нэг юм зан их гарганаа ч гэдэг нэг атом болны дэргэд хайн систем уу яа дэ нэг жоол идэж ойрхон дагаагүй. Бид нар бол уулын орой дээрээ сандаа бичлэг хийж байгаа. Дараа нь каногийн нараараа талыг туулуулад уулыг дагуулад
одоо бичлэг хийж байгаа. Зүгээр сая үл нэг уулаа тэхээ гарцсан учраас араас нь одоо алдчих гээд зовлих байна аа дүнэр мэнэ. Тийм амар юм биш үүш. За энэ одоо хаана явж байгаа одоо ээ өглөөний мэндэл гэсэн. Одоо энэ ирээ уулын хараад ирээнийд л авираад байна да баг ирээнийд. Заавал уулын дундуур явах гээд байгаа юм уу? За тэгээд яг нэг утсан бутсаар та нарт лайв хийхин тулд бол нэг ойртохоос өөр аргагүй гэдгийг бас анаа сайн зөөр ойлгоорой. Тэгээд бичлэгүүл дандаа бид нар уулын дээрээ солоос том дуран гар бичиж байгаа. Ухтаж байл, ухтаж олон өнгөрөө бол зургал янзын гоё болчихоо. Санаа шарга морийг дагуулж явах санаатай байгаа да магтгүй энэний санаа гэж хэвээ. Ганц нэг адуун дээр очиод их тогтох юм. Тэг тэгж жаал явна. Тэг санаа нь бол нэр дүүг хилдгээр бас дагуулаа явчихснаа тааж ил үтгэллөө. Одоо нөгөө талаас нь дагуул яад юм бол та ялгаа واخхгүй шті. Хаанаас нь ч дагс асуудал واخхгүй шті. Би нэг юм ийм хэлээд байгаа шті. Энийг нэг итгэдэггүй одоо нэг ингээд нэг санаа зовд юм уу яад юм тийм хүмүүс их байгаа даа шүү. Хүрээ дэр харал гэдэг байгаа шті. Ойрхон байвал мотоциклтай машинтай хамаа واخхгүй бөөнөрөө дахиж ирээд энэ адуу яаж гүйдгийг нэг нүдээрээ хараад нүдэн баясгах чаал гэж хэлээд байгаа шті. Тэгээ чадахгүй юм даа хүмүүс. Ганц нэг хүмүүс үл ирж байна ирж байна хөдөөний хүмүүс дахиж ирээд сонирхоод тэгэл байх юм да. За цоглог хонгор нэртэй болсон шүү. Өчигдрийн нөгөө нэг нэрч нь бол үндсэндээ дахин татгатаад маш олон хүн нэр өглөө штэ. Тэгээд тэр нэрэн дотроос хамгийн олон одоо өгөөч гэсэн нэр нь өгчүүл ямар одоо зүгээр юм биш үү гэсэн нэр нь тийм цоглог хонгор нэр нь хамгийн олон байна лээ. Тэгээд би ч өдрөөрөө тоолж хагаад цоглог хонгороо гэсэн нэрийг өглөө. Аа тэгээд өөр өөр ихээр нэрлээд явж болно дөө. За ингээд өчигдөрөнд 200 орчим миллиметр яваад хонцсон. За хонхтон бол харин урдсан шин нэх яваагүй нэг 4-5 км-ийн л зайтай юм уу. Тэгээд өглөө идэж их байла. Өглөө их төдөлсөнгөө. Тэгээ байжгаад энэ арын хөндөгс чинь энэ баг ирээнийхээ араад шууд нэвт дайраад гараад ирдэг юм. Тэгээ сайн нэг алдчихгүй гэж гिचнээр нэхгүй энэ ууланд чи ямар ч ивгүй чин. Тэгээ уулын баг орой дээр их гарч ирчээд байна л та одоо. Тэгээ нэг энэ харагдаж байна уу? Нэг өрөөлтөө за одоо явах тийш хандах юм дээ. За ингээл жоох идэж идэж байгаа тэгэл ингээл явна шүү дээ. За хонгор морь найзгүй юм байна гэд. Юу нь явъя даа л гэж шийтгэх шиг боллоо да. За тэг нэг яваад ирэхлээрэ харин. Тэгш хонгор нэр ямар байна вэ? Ховорхон нэр дээ л гэд манай инкут. Цэвгэж үе инкут гэж нөгөө хурдан хөрмөртэй нөгөө хоохон зэр дийцэн болов гэж би бодож байна. Манай найз орж ирж байна. Нэр ховорхон л ойлгоё гэ. За тэр цоглог онгороор нь нэрлүүл яа дий хэдүүлээ. Аргагүй цоглог. Би яг дэрэгдний уучраас бол аргагүй тэр цоглогийг хараад өрөвдөд байна л да. Оо яз жаргал аз жаргал миний өгсөн нэр штэ л гэж байна. Баяр үргээ дөө чи бас мундаг нэр өгсөн байша олон хүн дэмжлээ. Нутгата өрсөн байна гэсэн үг дээ гэдэг аваард нь л. Энэ нөгөө нэг бас нэг юм нь энэ нутгт дээр энэ айл одоо хаварцсан юм байна. Өвлжөөд хаварцсан юм байна. Тэгээд энэ нутгийг бол энэ 10 уруу шиг мэддэг зөлег байх гээд байна л да. Өчигдрөөс хойш. Тэгээд оройчсан байдгүй тарлуулж ачих гээд орсон шинч нь бол бас сэтгэл төгшөөтэй бас нилээн л эвгүй сонлоо штэ. За ингээд баг багаар идэл урагшлаа тэгээд. Тэг тэгж байгаа надад чинь гэтгэх шиг шалан л да. Энэ уулаа тавирээд их гэдэг яах гээд байгаа намайг л чангалах гээд байгаа хта. Тэгш одоо яг л зүгээр чигэрэл явж байгаа санаа байх та бодвол яад юм бэ? За та нар бол намайг одоо хэдэн зуун метрээс өтж байгаа гэж бодож байна. Би нэг 150 метр орчмын зайтай л байгаа юм шүү дээ. За чин дотдох шинээр орж ирж байгаа юм бол та хаанаас хаа өрч байгаа юм бэ л гэж байна. За энэ Булган аймгийн Аршаан сум гэдэггүй биш сайхан сум бэ. Сайхан сумын урд тэр хунтын аршаан гэж бэ.
За тэгээ тэр хунтай харшааны урдч дээр ямаат уул гэж бий. Орхон голын яг хөндөй орхон голын дэрэгдэлтэй. За тэгээд тэр ямаат уулын л одоо бэлдээрээс л хөдөлсөн адуу да. Хөдөлсөн өдрөө одоо өлзий цумын нутгийг нэвт дайраад. За тэгээд тэр цайдмын хоолой. За тэгээд Булган аймгийн ямаат одоо нөгөө майхан уул гээд Булган аймгийн нутг руу сэнч ороод гарчихсан шүү. Тэгээд майхан уулын тэргээр тарлаад. За тэгж явсаар байжгаад. За дандын дэрж гэж нэг ахгүй дээр үе одоо манай энэ өгийн нүрийг хандахгүй дээ. Хөвлөрдөг дандын дэрж гээд. За тэдний хүү цэндээ гээд бид нэр хоол идээд шин алдсан байхгүй арай. Гараад ирсэж байдаг. За тэгсэж яарэ бид нэр хоол идэж хооронд 10 км тууцсан баа. Хүмүүс зэлэг. Тэгээд алдаж буу юм болж өгийн нүур муур тэргээр ирж шүнжэнгөө юм болоод нөгөө GPS-ийнх нь мэдээллүүд нэрдгөө. Тэгээ өглөө тгсэж яашгүй GPS-ийн мэдээлэл нэг ирсэн чинь тэр цайдмаа олоо ордолт одоо Туркханы гүшүүний зүүн талын уулын тоонсон байна. Тэгээ тэндээс адуу дагаад тгэж нарийн гол дээр очиж усууж тэнд нэг жоол идэж барьж жоол байж гал тэгээл тэндээсээ буудаал одоо их хурд болдог нэг харгантын өндий биш шүү дээ. Тэр харгантын өндийн замаар чинь тавхиал. Тэгээл энэ орд руу ирээ уулын ард руу сайн бас цайдм нэртэлд энэ хойдлий эн устам уста газар ирч нэг 5 орчим км жоохон нааш цаашаа явж хонсон бай. За тэгээ тэндээс сая гүв гүнтгүй өвч төссөн юм шиг хөдөлтөхгүй бад бид нэрийг сандрагаад. Тэгээ энэ 90 уулын араад ихээ гараад ирчихсэн баг ирээний араад. Тэгээд одоо уулын дээр л байна да та нар сарж байгаа хөхтэй төө тэр доотлын нэг хойдлын гол мол мөрөн тэр цайтмээ малгүй бид нар бол одоо ингээ нэлгүүтэй сай харагдаж шээ. Шагаа хонгор хураа хураа гэдэг энэ хүннүү Монгол гэдэг хүн шагаа хонгор нэрлэ гэж уржигдраас ашигдсан л энэ одоо 3 дахь өдрийн өглөө нь тэг өнөөдөр бол энэ одоо өчигдөр уржигдөр хоёр шиг явсан явах юм бол энэ төгөх баха. Тэгээ нэг бас асуудал нь болохоор энэ айл энэгээр өвлжиж хаварчжээсэн тэгээд энд байгаад байсан адуу юм байна шүү. Тэгэхээр жоохон нөгөө нутг шиг санагддаг юм уу яад энэ өөрөө байж исэн учраас тийм тал бас байдаг байж магадгүй гэж би бас бодож байна. За тэгээ жоох эргэлзээтэй юм шиг санагдах ч юм уу эсвэл гүүж байгаа морь сайхан хараад нэг хэмэрл үндэгэ сэргээч гэсэн хүмүүс байвал тахиж ирээд хонгор морьныхаа тахил хонгор морьныхаа энэ явж байгааг бас харж болно шүү. За нэг иймэрхүү сайхан сонинтай. За сайн байна уу? Сайн явж байна уу? За сайхан зусч байна уу? За сайн байна. Энд чи юу гэдэг нэртэй газар юм бэ? А багрын мөн тө би багрын л гээ. Аа за за. Хойдлыг ирдэж байгаа нэг хаал онд л яах юм уу? Энд л шалтч шүү дээ ингээл. Айгуу хоо. Энэ үед жоо тогтхгүй л гээд. Харьяа дэг. Би жоо айл хоол идэж алдчихад олраад байгаа байхгүй юу? Аа за. Хонгор мори хараа. Сая энэ арийн тэр энэ хөндөйгөөс нэвт тарлаад мөнхий чи. Тэгээ би цаагаар нэг энэ талаар уруудаа өвчт юм уу гэж үзсэж үгүй юм байна. Шууд энийг дахиад хараад ирдэг. Тэгээ эн чи өөрөө нөгөө энэгээр бас дутгалж ирсэн биз тээ. Тэр эцний хин. Харин тийм энэ нотор хийж. Тэгээ бас энэ нотго матга бас мэдээд байх шиг байна тийм ээ. Одоо нэг шиг 5 сарын гол дор очил та. Тэг энэ сарын горлоо орвол аяг үлгээ сайн нэвт явах юм л та. Тийм ээ. Далаа дамжих юм яах юм. Кимит одоо яаж явах вэ? Сангийн далай армараар гарах болоо сангийн далай л гэж авах бах тий. Нэг ингэж байгаа нэг хөдөлгөөрөө тэгэл аг таггүй хөдлөөд. Тэгээ тэвд сайн уулын араа дахиад гараад ирээд. Тийм энэ сая харин энэ шинэ үсэрхээр нэг шууны машин мэт юм бодоод. Аа зав шууны машин явах уу? За за за. Ош ош хоо унтгас үчээ явах. Яа тийм л ах. За нэг цай уучаад гараа тий. Тэгээ. За тэгээ. За ингээд айл цай уух урал өрлөг өглөө найзуудаа уулгүй явахтай одоо өглөөнийхөө цай уугаагүй хүмүүс чинь өчит цай уучаа тэгээд гарыг хөө ингээд манай монголчууд сайхан юм да тэгээд нэг хонгор морь гээд амтахгүй гарсан цагаас нь тараад байгаа гэж байна шүү дээ энэ зол. Тэгээд нэг цай маа уугаад гар гэж байна. За ороод гараа энд нэг жоохон тогтоод байна хардсан ч ятал гайг байгаа. Би ч нэг хоолноос морь ингээд өстөл үнэ үг юм да хоол идчихээс морь алтчихад байгаа юм шүү дээ. Яа. За тэгээд өдр харуулнаа дүүнрээ. Одоо ингээд зүүн айрхны суг урагшаагаан сарын гол одоо яаж явахыг нь бол мэдэхгүй байна.
цай ухаа гэж нэртмэлгээ би цай уухгүй өнгөрөөд очиж штэ найзаа. Болсон хитэнэс бүү зайл гэж сайхан сайхан залуу ирж яхад нэг ороод аяг цай уугаад гарч болно нэг зтэй найзууд нь зөндөө ажил хийж байгаа штэ ядарна. За энэ одоо тэр Өвөрөнгөө аймгийн Санд сумын өө хөрвөөг үлээ. За энэ хөрвөө зүг харуулчих чад одоо татгаж гарах нь. А нүгэл хийсэн бутар тал өрвөөж энэ харж байна. Хороо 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 тий. За усаад ирлээ. За ийм л сайхан газар явж байна да. За өдөр тэгээд жоохон жилдрээд ирэхлээр нахна та нар лайв хийнэ.